Дорнот аймгийн өдөр тутмын мэдээлэл энэ сайт Дорнот нийтийн онцлог мэдээллээс танилцуулж байна. Шинжлэх ухааны академи Дорнотод газар хөдлөлт идэвхжүүлсэн нь нефт олборлолттой холбоотой гэж үзлээ. Өнгөрсөн 2020 оноос хойш Дорнот аймгийн урд сумдын нутгаар олон тооны газар хөдлөлт бүртгэгдэх болсон нь нефт олборлолттой холбоотой гэж иргэд таамаглаж байгаа. Гэвч энэ талаарх эцсийн дүгнэлтийг мэрэгжлийн судалгаа шинжилгээний байгууллагууд судлан тогтоох үчиртэй. Тэгвэл шинжлэх ухааны академийн одон орон геофизикийн хүрээлэнгийн эрдэмтэд шадарсайд амар сайхантай уулзах үе. Дорнот аймгийн нутагт газар хөдлөлт идэвхжиж байгаа нь газрын тосны олборлолттой холбоотой гэж мэдэгдлээ. Дорнот аймгийн Матад халахгүй суманд гарч байгаа газар хөдлөлтийн идэвхжлийг судалсан доктор Үлзий Бат дараах мэдээллийг өгчээ. Энэ онд энэ бүсэд гаж хэмээр газар хөдлөлтүүд боллоо. Өнгөрсөн онд 10 удаа газар хөдлөлтжээ. Хамгийн хүчтэй 5 орчим баал байсан. Нэг жилд 10 удаа газар хөдлөсөн нь аюул байгааг харуулж байна. Байршлыг нь харахаар дандаа газрын тосны олборлолтын талбайд болсон. Газрын тосны газартай хамтран ажиллаж, Петрочина тачин тамсаг компаниас мэдээлэл авсан уулзсан. 2020 онд энэ бүсэд газар хөдлөлтийн идэвхжил хамгийн өргөл дээд зэгтээ хүрчээ. Тус компани 2019 онд газрын гүн рүү ус шахах технологи идэвхжүүлсэн юм билээ. Шахсан усаар газрын тосыг дээш нь хөөргөдөж гаргадаг. Доошо шахсан ус газрын гүн рүү нэвчнэ. Энэ ус хагарал руу орсон байх магадлалтай. Ийм үед нүксүгийн даралт үүснэ. Улмаар газрын хагарал хөдөлгөөнд орж эхэлдэг. Үүний улмаас газар хөдөлдөг. Ирэх 9-р сар гэхэд өнгөрсөн хугацаанд ойр ойрхон болсон газар хөдөлтийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломж бүрдэнэ гэлээ. Манай улсын зүүн өмнөд бүсэд болсон газар хөдлөлтүүд газрын тосны бүсэд хамаардаг. Тос бүсэд үйл ажиллагаа явуулдаг бүгд найрамд хятад ард улсын олборлогч компаниудаас ямар технологиор хэдий хэмжээний ус ашиглан газрын тос олборлож байгааг судлаад дээрх дүгнэлтэнд хүрсэн байна. Бүгд найрамд хятад ард улс Virocell вакцины талаарх тайлбарыг өглөө. Вакцины түн хоорондын цаг хэд хоног байх ёстой болон бусад асуудлаар хятадын албан байгууллагуудаас өгсөн мэдээллийг та бүхэнд хүргэе. Өнгөрсөн 12-р сараас эхлэн бүгд найрамд хятад ард улсад бүх нийтийн вакцинжуулах ажил эхэлсэн бөгөөд өдгөө 100 сая гаруй хүнийг дархлаажуулаад байна. Энэ хугацаанд нийгмийн дунд мөн л манайхтай адил вакцин хийлгээд хэдий хугацаанд дархлаа тогтох вэ? Вакцин мутацид орсон хөлбөрүүдээс хамгаалж чадах уу? 18 наснаас доош насныхан вакцин хийлгэж болох уу? Тун хорондын цай хэдэн хоног байх вэ? Зэрэг асуултууд гарч ирлээ. Эдгээр асуултанд хятадын төрийн зөвлөлийн коронавирусаас урьдчилан сэргийлэх хянах ажлын хэсэг, үндэсний эрүүл мэндийн хороо, өвчний хянах төвийн холбоотох мэрэгжилтнүүд 3-р сарын 28-ны өдөр хэвлэлийн бахурал хийж хариулт өгсөн байна. Тун хорондын цай хэд хоног байх нь үр дүнтэй вэ? Эхний түнх тариуснаас хойш хамгийн багадаа 3-7 хоногоос дээш, хамгийн ихдээ 8-7 хоногоос доош хугацаанд 2-р түнх хийлгэх нь үр дүнтэй. Хэрвээ ямар нэгэн шалтгаанаар төлөвлөгөөт хугацаанд вакцины 2-р түнх хийлгэж чадахгүй бол яах вэ? Хэрвээ вакцины эхний түнгээ тариулаад 2-р түнг төлөвлөгөөт хугацаанд хийлгэж амжихгүй бол вакциныг дахин эхнээс нь буюу дахин 2 түн тариулах шаардлагагүй. Өөрөөр хэлбэл тухайн хүн 2-р тунгаа хийлэх хугацаа нь өнгөрсөн байсан ч дахин нэг удаа буюу 2-р тунгаа хийлгээд л боллоо гэсэн үг юм. 18 наснаас доош иргэд вакцинд хамрагдаж болох уу? 18 нас хүрээгүй хүүхдүүдийн тухайд одоогор системчилсэн 3-р шатны эмнэлгийн туршилтын өгөгдөл дата байхгүй байна. Өөрөөр хэлбэл энэ насны хүмүүст вакцин хийх талаар бүрэн дүүрэн судалгаа алга байна. Вакцин хийлгэснээр хэдийн хугацааны дараа тархлаа тогтох вэ? Одоогоор эсрэг биетийн төвшин шинжилгээ ухааны замаар вакцины хүчинтэй байх хугацаа 6 сар ба түүнээс дээш байна гэж үзэж байна. Гэвч эсрэг биетүүд гэдэг нь цорын ганц хамгаалтын элемент үзүүлэлт биш бөгөөд бусад элемент мөн үр гүйцэтгэдэг тул вакцины бат бөх байдлын талаарх нэмэлт судалгаа хийх шаардлагатай. Ингэснээр вакцины хамгаалтын хугацаа хэр удаан болохыг тодорхойлно. Сошиал ертөнцийн сониноос. Улсын хурлын гишүүн Хаянгагийн болорчлуу. Улаанбаатар хотын нэг захаас нөгөө рүү явах гэж бараг 10 цаг зарцууллаа. Бөглөрөл арай дэндлээ гэж хам уралдан ярьцгаалаа. Ингийн чарахгүй юм. Монгол улсын хөрөнгө оруулалт, төсөв мөнгөний бодлого, татвар хураалт, хуваарлалт, тэр чигээрээ төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгтээ социализм л гэсэн үг. Улсын хурлын засгийн газар дээр нь Захын аймгийн Сум багийн барилга ярьж хөгжүүлж шийдвэрлэх гэж мөнгөнө. Орон нутгийнхан
Удирдлагч дээшээ харж ангалцах ангаахан мэт ажиллаж, амьдрах бэлэнчлэг сэтгэлгээний нөхцөл нэгэнт үүсчээ. Хөрөн мөнгөний төвдрөл урсгалаа дагаад, амьдрахын эрхэнд хүмүүст төв рүү тэмүүлэх хүч үйлчилж, дөрвөн уулынхаа дунд багтаж чадан түлхэлцэн шаагилдна. Энэ байдлаас гарахын тулд 10 ад жилийн өмнө хилцэж батлаад мартгансан бүсчилсэн хүчлийн хуулийг бодит ажил болгон зөрөгтэй хэрэгжүүлээ. Зүүн, баруун, өмнөд, умард бүс болгон бидаасан статустайгаар хөгжил цэцгэлтээр нь өрсөлдүүлэн хөгжүүлээ. Чо болсон ховд, далан задгад эрдэнтийг бүсийн төв болгоё. Бүсийн төвийн захирагч нь засийн газрын гишүүн бөгөөд бидаасан бүрэн эрх үүргийг хүлээн ажиллана. Бүсийн удирдлага нь хөрөнгө мөнгө татварын хураалт, хуваарлалт болон хөдөө аж ахуй хот тосгон зам барилгын өвөрмөц хөгжлийн төлөвлөлт, эрүүл мэнд, боловсрол, ихтэй зургуулын төвлөрөл, ашигт малтмлын лиценз олголт хэрэгжүүлэлтэнд хяналт тавих зэрэг нийгмийн салбаруудын олон олон асуудлуудыг бие даан шийдвэрлэж хөгжүүлнэ. Ингэж чадаж хэмээн төв рүү тэмүүлэх их нүүдэл зогсож, төр төсвийн данхайсан үргүй зардал арилж, арчил чөлөөт нийгмийг амжилттай хөгжүүлж байгаа хөгжингүй орнуудын жишгээр улс орн маань хөгжин цэцэглэх болно. Түүний төлөө гэж бичжээ. Дорнод амьдын засаг дарга Мэгмэл Сүрэнгийн Бадам Сүрэн. Хатуу хөлхөрөө гихэрэл зам дээр олс ууж, иргэдийн гэрийн нүүдэн сахиж цагдахыг хэлэхгүй. Засийн газар болон улсын онцгой комиссийн шийдвэрийг байгуулга бүр, иргэн бүр өөрсдөө ухамсарлаж, чанд мөрдөхийг хэлж байгаа юм. Дорнод аймаг халдвар тархсан хөрс сэргэлтэй аймаг болон хилийн бомбт, бадлагад бус зам, ачаа тээвэр хүндтэн үзэх шалтгаантайгаар нэвтрж байгаа иргэдэр халдвар зөөвөрлөгдөн тархахаас үрдсэн сэргийлж, хяналттай хүч нэмэгдүүлэн, чиг үүрэг өөр төрийн байгууллагуудын ажилд нэгч хүртэл дайчлан ажиллаж байна. Тохиолдол мянгаар бүртгэгдэж байгаа энэ үед иргэн бүр засийн газрын шийдвэрээ чанд мөрдөж бидний ажилд туслахыг хүсэж байна гэлээ. Эрэнцэн хүүгийн Зоригт Баатар. Иргэд олон нийт удирдахчаа сонгодог. Сонгогдсон удирдахч зав бүтээдэг. Бид тус завинд нь сууж хөвдөг. Систем яг ижил. Удирдахчин угсарсан систем бүхнийг чиглүүлдэг, зохицуулдаг. Удирдахч бол шалтгааны үндэс. Ийм юм болно гэж яаж мэдэх юм бэ гэдэг үг шийдвэр гаргагч хүний хэлэх үг биш шүү. Төр тайван цэрэн долгор. Манай ковидын мэдээлэл гэж анх ёслолт өгүүлдэг юм болдгсон. Хандив зайгүй гардуулж хартаад л Монгол бараг цоорч тойрхон магадгүйлоод л мэрэгэн түргэн бодлогоор гайхагдаад л зошид буудал руу гүбүртэй машинаар 21 хоногийнхан автобус цуваанд ороод л хараас амд мэнд ирсэн гүн далай нутаг орноо цонхороо харж халмгхан шиг уйлаад л хэд сэдэн пен хөдөлгөөн хийлээ гэж нөгөөмөө дохионы багшиг солиод л дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол талын ажилтныг гуншлаа гэж адлаад л мэдээлэгчд эндэр дээр ээлжлэн гарч илтгээд л цамаан чиг, өөдрөг, гинэн чиг, сайхан цаг байж дээ. Юм амархан хуучрах юм да. Сонин дээрээ соохолцно, сониноо буурхаар гоохолцно гэдэг үнэн юм.